Монгол цэргүүд аян замын явцад өөрийн гарын доорх бүхэл боломжоор хоол хийж зоог барин үл дарна. Та нарын харж байгаа бамбаага доош нь харуулж хурц сэлмээр магшарч иддэг энэ хоол түүхэн өдрөө орхиж бидний цаг үед Монголын барбекю буюу Монгол сарсан мах гэдэг нэрээр дэлхийн өнцөг болон бүрэн Монгол хоолны газар нэгтгэж нэг нь бидэл бүхэл хоолны газар юм байна. Тэр бидээс бол Америкт хамгийн алдартай шарсан мах газар юм. Түүнээс гадна Монголын эртний бамбан дээр сэлмээр шардаг хоолны жорыг тогоогийн ширмээр хийгээд мөн сэлмийн хэвээр үлдсэн. Та дэлхийн айч жүжигд очсон Монгол шарсан махны ресторан тавтаад очиж орно. Дэлхийн түүхийг монголоор дахин томголно.